Баруун гар тийш харсан том хагас дугуй зууралгыг бичих амархан. Зууралгын эхлэх, шугамд хүрэх, сануулах, шугамд хүрэх, төгсгөх цэгүүдийг тэмдэглэлээ. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Баруун тийш харсан хагас дугуй зурлагыг бичихдээ цэгтэй шугамын жаахан доороос эхлэн зүүн дээш нь эргүүлэн доош үргэлжлүүлэн дугуйлж мөрийн доод шугамд хүрээгүй байхад эргүүлэн мөрийн шугамд хүргээд дээш эргүүлэн төгсгөнө. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Эхлэх, шугамд хүрэх, төгсгөх цэгүүдийг тэмдэглэлээ. Цэгүүдээ холбон бичицгээе. Цэггүйгээр бичицгээе.